Хоёрдугаарт энэ төр үеийн шилэн түншлэлийн хуулийг уншсан ч одоо энэ төрийн бол орон нутгийн өмчийн худалдаа авалтын тухай хуулийг уншсан ч ер нь хувийн өвшөлт бол маш тийм хаалттай ер нь ийм орчин бүрдүүлэх гэдэг шүү дөрч анцаада. За яагаад гэдэг нь хэлье. 31-ийн 5 дээр сая энэ ган зөрг гишүүн хэлж байна. Тендер шалруулалт ингээи хоёр удаа зарлаад санал ирээгүй бол шууд төрийн бол орон нутгийн өмчөөр өмчит компаниар ажлыг гүйцэтгүүлнэ гэж чиж байгаа. За энэ бол яг одоо төрийн худалдаа авах дээр бол одоо харьцангуй шилэн ил тод явдаг. За орон нутгад бол за аймаг маймаг ингээй явах юм бол энэ бол зүгээр л баахан орон нутгийн шин компаниуд байгуулагдах үндслэг тавь шүү. Төсвөн ингээд одоо хэд дахин томорцсон. Тэгсэн мөртлөө хувийн хвшлийн хийдэг ажлыг нь одоо төрийн бол орон нутгийн өмчтөний компаниуд өөхөх юм л гаргалга харагдчих. Тэгээ нэг компаниуд чинь хувийн хвшлийн компаниуд нь яг цааш тийм яаж явах вэ? Тендер шалруултанд хоёр удаа санал өгөөд ирээгүй л гэдгсэн тийм л юм гаргалга гаргаад байл та. Тэгээ эн чинь бол ууг нь бол одоо тэр тендерд орох сонгож шалруултанд орох компаниудын болохгүй бол харин тэр нэг тавьдаг нөхцлүүдэд жоохон зөөлрүүлэх хялбаршуулах ийм аргачлалыг сүмөрөө сонгохгүй бол ингээл төр бол төрөмжт компани эсвэл орон нутгийн өмчтөний компани гэдэг ийм юм луу бол явчихад байж тээ дорч хаана гэж шүнээ. Та өмнөх 4 жил ярьдаг юмнаас шал ондоо л юм ярьдаг болсон биш үү? Хоёрдугаар асуулт 37-9. За ингээд төр хувийн ишлэн түншлэлийн хуулиар болохоор хоёр хуулийн этгээдэд өрлөг үргэлжлэнэ гэж байна. Ямар тохиолдолд айл төсөл төр урлаг үргүүлдэг болох вэ гэдэг. Эн чинь юус тодорхойгүй шүү дээ гэн хөл төр. Одоо яах юм бүх энэ төслүүд дээрээ зүгээр ингээд хоёроор компани тухайн төсөв захирагч нь урлаг үргүүлээл тэнд дотроос нь сонгохтой гэж байгаа. 37-11-ийн 5 дээр чинь байж байгаа. Хамгийн сайн санал нөгөө нөхцөл санал болгосон компанийг сонгоно гэж байгаа. Хамгийн сайн гэдэг энэ хуулийн хэллэг юус ойлгохгүй. Би одоо тэр сайн зөрг гишүүн байгаа. Инх хоёр гишүүн байна. Эн чинь зөв үзмжийн асуудал шүү дээ. Үнэлгээ их зарчим наалгав байх. Тэгээд одоо хамгийн сайн гэдэг энэ чинь аль нэгийг нь зур дураараа ингэ сонгоно гэсэн. Хоёрхан компанид урлаг өгөөд тэр хоёроосоо энэ нь хамгийн сайн байсан болохоор гэдэг ийм хууль гэж. Хоёрдугаарт ойлголтын зүрэг гаргачмаар байна. Нэвэ гэхдээ өнөөдөр шадар сайдын эрхлэх асуудлын хүрээнд бол прокурмент агентлаг байгаа шүү. Нэг, хоёрдогт хувийн хвшлийн эсрэг ямар нэгэн чиглэсэн бодлого огт байхгүй. Тэрийг гарахгүй. А тэгээ та бол мэдчихэж байгаа бах энэ өнгөрсөн хаврын чуулганаар бид нар цогтаатар гишүүн тэргүүтээ таа ч бас орсон бах. Улсын хурлын тогтоол гаргуулсан шүү дээ. Тэгээ дахиж нэмж шинээр төрийн өмчин компани аж ахуй нэгж байгуулахгүй байа гэдэг дээр хязгаарлалтаа төрийн эмнэлтийн хуулийн дээр хязгаарлалтаа. Тэгэхээр энэ хязгаарлалтын үрэнд засгийн газрын төвшөнд бол ийм төрийн өмчийн компаниг шинээр байгууллаад байхгүй. Энийг бол засгийн газраар бид нэр хатуу ярьж тохироод байгаа. За тэгэхээр цаашаага энэ маань ингээд ямар тохиолдолд хоёр удаа ингээд тендер зарлаад орж ирэхгүй үнийхэн санал баг. Энэ тохиолдолд дараагийн боломжийг нь төрийн өмчийн компаниудад ялангуй орон нутгийн өмчтэй компаниудад боломж нь олгоё гэдэг. Энэ бол орон нутгийн зүгээс орж ирсэн юм. Ялангуяа Нямбатар дарга байх юм бол бас хариулаарай. А тэгээд энэ хязгаарлалт нь энэ хэмжээний их үсэр нь бол тийм төрийн өмчийн компаниудыг ингээд дэмжсэн, тэтгсэн асар хэмжээний хөрөнгө оруулалтын их үсэр бас байхгүй шүү. Бодит байдал дээр. А тэгээд бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү. Улсын их хурлын гишүүд өөрсдөө тойрог дээр мөнгө тавьдаг. Тэгээд он тусаад ирэхлээр нөгөөх нь шалгардаггүй явдаггүй. Яагаад гэвэл дандаа төслүүд нь ингээд он дамжаал дамж явсараа төрөн жахлан сайд дэл чинь 12 жил болоод төртөл дуусаагүй юм объектуд байгаа байхгүй. А тэгвэл үр дүн нь юу вэ гэхээр эсэргээрээ төслүүдээр чинь дарамт үүсгэж байна. Жил ирэх тусам инфляцтайгаа уялдуулдаад бараа материалын үнэтэйгээ уялдуулдаад нөгөө төсөв дүртгэн өсөөд байдаг. Тэгвэл энийг одоо ингээд цэглээ цэглээд явдаг байя гэд. Ийм агуулгаар өнөөдөр энэ хуулийн төсөл орж ирж байгаа шүү. Гэхдээ би бол зарчмууд бол ган хуйг гишүүнтэй бас санал нэг байгаа. Ерөөсөө бид нар бизнесийнхаа салбаруудыг дэмжих хэрэгтэй. Тэгээд худалдаа авах ажиллагааны энэ үндсэн бодлого нь бол концепцүүд бол бизнес лүгээ дэмжиж байгаа шүү. Одоо энэ томоохон төслүүд чинь бол концессор хийнэ гэдэг нь бол дандаа бизнесгээ дэмжиж байгаа. За тэгээд худалдаа авах ажиллагааныхаа аль одоо
боломжуудыг нь чанарынхаа түвшинг нь ингээд өсгөж жагод бүгдд нь ижилхэн ил тод ийм боломжийг олгоё гэсэн байдлаар илүү шилэн байдлаар орж ирж байгаа. Та бүгд бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Өмнө нь ямар их шууд бус худалдаа автобус хийж илээ. Ногоо автобус бүгдээрээ мэдж байгаа. Эрдэс 5-7 төрөө өмч аж ахуй нэгжүүдийн худалдаа автобус юу болж дуусчихлаа. Ямар их дүнтэй байлаа. Тэгвэл энэ бүх процессүүд чинь одоо бүгднийгээ нэлт тод болох ёо. А тэгээд илүү бизнесүүдэд боломж олгосон, ижлэгэн боломж олох ёо гэсэн байдлаар энэ хуулийн төслүүд орж ирж байгаа. За. За манайхнаас нэмж хариулах уу? Олцно уу? За, гавь гүшүүн нэмж тодорлоо. За, нэгдүгээр төгөө төрийн бол орон нутгийн өмчлөлт компани нэмж байгуулах байх тогтоолын төсөл өргөн барьсан. Тэгэхээр тэр батлагтаагүй шүү. Дорж юм шүү. Хоёрдугаарт дөнгөж сайхан бид нар зарлагын яналтын дэд хорооны даргын асуудал ярьсан. 120 их 80 төгрөний хагсан төрийн худалдаа авалтаар хийгдэн. Нэг ёсонд одоо тэр бол ингээд тендер шалруулахгүйгээр аль нэг төрөмж компаниар хийх юм байна. Нөгөө талд төр хувийн түншлэлэр цөө үйдэн компанид үрлэг үргүүлээд бас цөө үйдэн компанид өгөх юм байна. Тэгээ энэ нь болохоор гол хяналт тавьж явдаг хяналтын дэд хорооны дарга та нар өөрсөн тавих гад удаа ингэ сууж байна. Энэ одоо ингэ байж болдог логик. Та нарын зарчим яриад байсан. Та энэ төлөв засах гэж явсан. Тэгээ одоо ингэ орж ирэнгүүтээ энэ зарчмыг бүгдийг нь ураах гад энэ сууж байна.